Хай, би юу вэ? Эрүүгийн сувгт орж ирсэн байна чи. Хэдүүлээ миний YouTube сувг 3800 баг 3900 дагагчтай болцсон байна. Тэгээ удахгүй 4000 хүрнэ, тэгээ удахгүй 5000 хүрнэ, удахгүй 6000 хүрнэ гэж айгу олон буцнаа. Тэг би Андред өнөөдөр сууж ийн микрофон Андрийг чихэн зүүчлээ. Өнөөдөр би нэг сонирхолтой яг би нөө YouTube нэгээд арай сар мар болоогүй шүү дээ үгүйсэ. Сар арайч болоогүй юм уу? Тэ сар болцсон юм уу? Яг YouTube бичлэг хийж эхлээд сар мар болцсон юм уу болоогүй мэдэхгүй байна. За нэг тиймэрхүү. Тэгээд над руу ингээд айгу гой гой коммент ирдэг. Сайн мó үзэн ятсан хүйсэ хатаасаа хөөрхөн сайхан шүү амьдраасаа сэхээсэ гэдэг. Тэгээ зөндөө коммент ирдэг. Тэднийг уншиж хариулт өгцгөө. Зүгээр юм фаны хариулт өгч байгаа шүү. Зүгээр юм жоок маягаар юм уншаад тэгээд хэдүүлээ ингээд хариулахт нь хариулаад хариулахгүй нь хариулахгүй байцгаая. Тий. Тэгээ би сая дөнгөсөө усанд орчлоо үзэгчтэй үнэлээд гэж. Би усанд ороогүй бараг 12 цаг болцсон байсан байна гэж. Бараг 14 цаг гэж. За бараг 24 цаг гэж. За 24 нэг хоног усанд ороогүй байсан байна гэж. Би нэг амралтын өдөр болохоор гэртээ ногоор чивтсээр юм байгаа. Тэгээ сая би усанд ороод үсээр хатааж амжааг байна. Тэгээ сууж энэ шил харааны шил би инкер юу ч харахгүй. Тэгээд энийг зүүж агаад уул нь би ийм том шил зүүдэг. Тэгсэн чинь энэ үсэн дээр ингээд тэглэл ерөөс болдгоо арай. Сонсогдож байгаа гэж найдаж байна. Андре ажлаа гэрээ стам. Андре ажлаа зүй шүү. За тэгээд одоо эхнээс нь хамгийн эхний бичлэгийн комментүүдийг үзэх үү яах вэ? За юутай ч хамгийн эхний бичлэгийн комментээс нүдэнд харсан ямар коммент вэ? Харцгаая. За миний хамгийн анхны бичлэг анхны болгоно яг сайхан байдаггүй гээ гэт нэг юм бичлэг оруулсан юм байна. Яна ха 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 элэг хөшлөө гинэ. За яг иймэрхүү коммент байдлаа зөндөөл байдаг юм шиг байна. Гэтэ энэ хүмүүс нэр яагаад миний бичлэг үзээгээд ингэж амар инээгээд ийм амар фаны байна гэдэг би юурээс ойлгохгүй. Яг үнэндээ би ерөөсөө тийм инээт юм ярьдаггүй шүү дээ бол. Уул нь би айгүй юм даруухан байна гэж боддог. Гэхдээ би өөрөө тийм угаасаа инээдтэй хүн байж магадгүй эсвэл. Тэгээ би өөрөө мэддэг байх. Гэхдээ хүмүүс юу төрөө шиг санагдаад байх юм гинэ. Төрөө гэж юм бол та. За төрөө гэж нэг хүнтэй адилхан байгаа юм шиг байна. Тэгвэл шувуу гэд дуучин байсан чи би мэдхгүй юм бөгөн төрөстэй шувуу хаагаагүй гэдсэн чинь дуучин байсан шүү. Дуучин биш хипхоп дуучин байлуу? Тий. Рэпер ч байлуу? Тий нэг тийм лаг дуулдаг хүүхэд байсан. Тий. Би мэдээ тийм лаглам хүмүүстэй амнаа бити зүрлээ юу код тэр ПМН байдаг бол намайг ч бүр гэрчээд хаяна үсттэй энэ ч доо. Би намайг хүмүүстэй адилхан ингээд би айж шүү. Би монгол хүмүүс айдаг. Монголчуудаас их хүрний айдаг шүү. Ер нь хүмүүсээс айдаг шүү тийм амар хүмүүсээс гэж. А хамтдаа MacBook төлцгөө. Өө тийм шүү дээ би нэрээ YouTube их гээд энийг авцсан гэд тэгжсэн шүү дээ. Одоо төлж эхлээгүй л байна хөөе. Мөнгө өнөөдөө өгцгөө гэж. Төлж эхлээгүй байна тэр мөнгө төгрөгөө өгцгөө та нар. Би хэцүү байна. Банкнаас над руу өдөр болго ярьж байна. Энэ төлбөрөө төл тооцоогоо хийгээд. Яагаад юм хөгжилтэй юм бэ л гин. За мэдгүй мэдхгүй нэг би одоо. Би бас 163 см эмэгтэй эмисийн тэмцээнд орж байсан тагжсэн л байна гинэ. Намайг юу гэж байгаа юм бэ? Гэтэ үнэн. Үнэн ч гэсэн би өөрийгөө л тэгмээр байна шүү дээ. За энэ балаа авгааг үнэн үзэх дуртай. Яг над чиг санагдаад байдгийг гинэ. Би одоо балаа авгаал юм байна л да. Би одоо тэгээ балаа л авгаал юм байна л да эц та. За за яах. Муухай коммент л биш ээ нөө. Бас сэтгцэн өвчтөй болмоор байгаа мó гинэ. Ла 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 илүү өвчтөй байвал өвчин байвал өөрөөрэй л гин. За энэ дээр ч нэг холигтой байхгүй юм шүү дээ. Хүмүүс нэг хөөрхөн мөрхөн гэл намайг ч айгу хөөрхөн байна. Амжилт амжилт ихний влог болохоор хүмүүс ч бүр айгу гой гүхүүлэн дэмжижээ намайг. Дэмжсэн шиг дэмжсэн байх шүү. Сам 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 да. За тэгээ рилийг нь баян үздэг шүү. Рилийг мань баян үзье. Рил үзээд алиач алив. Йоо яасан хэцүү юм. Алив тэр рил үзээд аль. Бос алив. Бос дээр очиж рил үз. Хой баярмаа бас дээр очиж эрүүг рилийг үз. За амжилт хүсье яхаа гинэ. Оо я за баярлалаа Ванита Инга. Манай найз утсан байна. Бүгдээрээ эрүүг мөнгөжүүлцгээе гинэ. Үгүй харин ч яасан сайхан. Яасан сайхан comment. Яасан сайхан comment вэ миний дүү шүү дээ. Moon Star гинээс сайхан нэршгээ сайхан охин байна өө миний дүү шүү дээ. Үнцэн нааш миний дүү. За, өстой хөөрхөн хөгжилтэй юм бэ, минь бэ, crush даг шүү ага. MacBook төлөлцөхүү байна штэ. Окей, төлөөч дээ, төлөөч, төлөлцөөч. Энд ийм өвчтэй галзуу хийж энэ. Та нар миний эхний vlog ыг үзсэн бол ер нь яг би нэг тиймэрхүү л ингээл хар яар гэсэн. Тэгэхээр нэг юм чин сэтгэлээсээ биш, ингээд орж гараад байдаг юм. Үнэхээр л тийм сэтгэцийн өвчтэй юм шиг байгаа маа би. Эмчит үзүүлмээр энэ мөнгө байна уу найзууд гэж. Энд айгүй үнэтэй юм аа. Айхтар үнэтэй юм аа. Имлэгүүдээр шагаалдаг байсан. Шагаалаа бараг 100 доллар гэж. Хөөе, их чинь ах нь юугаа үзүүлээгүй гэсэн чинь үзэхээс өмнө 100 доллар гэж. Юу ч байсан. Хаалгаар алгасан бол 100 доллар хоп гэж. Америкт ер нь бүх юм амар хэцүү байна. Дэмлэг шагаараа шүдэ үзүүлээ үзүүлээд өнгөө балаараа өөр юм яриад идэх шүү дээ. За, яг ярьж ш. Би Америкт шүдэ үзүүлвэ. Тэгээ жоохон ингээд нөө сигэд аам шиг мэдрэмж төрдөг шүү дээ, нэг шүд ингээд. За, энийг жоохон салхи ороод ах шиг байна да. Цоорч моорч ингээд энэ танд ангарч ангараад алцааж ангоочч юу гэд ингээд очиод имжлэгтчихэд үзүүлчихгээд очиод үзүүлсэн чинь шүдийн маань онгоолгож үзснээ, онгоолгож гин. Амиг минь онгоолгож үзснээ. А, тийм байх, нэг шүд чинь ингээд жоохон ингээд цооролт эхэлсэн байна, дэмжиж болно гэд. Тэг хизээ цаг авах уу гэсэн чинь за, өнөөдөр ингээд цаг нь дуусчлаа, цаг тэдэнд ингээ ирээрээ гэдгсэн чинь за за гэх. Тэгээ би үзүүлчихэд гарсан чинь аа, тооцоо чинь 100 доллар гарсан шүү гэсэн. Гэтэ тэр нь амар хямдхан гэсэн. Хямдхан гэсэн шүү. Би юу ч имчилгээ хийлгээгүй, зүгээр миний амааг л ангаалгаж үзээл 100 сая төгрөг, 380 сая төгрөг хоп. Тэгээд би амаа ангаад үзчихвэл би өөрөө тэр шүдээ цоорсныг мэдээд очиж штэ. Тэгж яхад шалгаж үзээд оо, тийм байна, цоорсон гэж хэлээд 380 сая төгрөг зүгээр хоп авчиж байгаа байхгүй. Тийм айхтар. За, a day in my life, please гинэ. Одоо хийгээл явж байна араас. Энэ comment ийн хүчээр л хийгээ явж минь дүү. Чиний буйн л биз дээ. Day in my life хийгээ явж шүү. За, тэр яг вэ? First show гинэ. За, баяр хүргье түдээ. Тэнгисийн иргэн рүтөөтэй төстэй юм байна. Аа, за гүй гүү юу бурхан минь. За, би тухайн амьтантай төстэй гэж хэлүүлэх бүр айж шүү. Одоо энэ гачин пиццта яхаар адилхан байд ингээд намайг ч өстө бүр чулуугаар нүүлгээд аална. Би зүгээр мөрөөрөө л байж. Ягаа сам сам юм да. Бид нар одоо Монголын амар амар од модуудтай чинь юу зөвлөлүүлээд та. Дэвслүүлэх юм болно штэ. Facebook ухаад хамаг оншоо тогтоочих юм шүү те гинэ. За, нэг эхнийх нэг иймэрхүү жоохон boring. За, тэгвэл шууд хамгийн сүүлийнх рүү орох уу? Сүүлийнх чинь их хэлэхтэй байхгүй лсэн бах та. Тэг хүмүүс над руу нөх амар сөрөг comment бас бичдэггүй юм шиг байна. Гэтэ яг үүндээ би монголчууд нөгөө нэг над шиг иймэрхүү нэг юм эрэгтэйлэг биш, manly биш, юм жоохон feminine эмэгтэйлэг эрчүүдийг амар үзэн яддаг штэ, амар дургу. Тэгээд ингээд бараг л гудамжинд одоо сүүлийн үед Монголд айгүй тийм олон хүн амьтан зодсон болсон амар юм гараад идэг штэ. Тэгээ би ер нь бол монголчууд надад амар дургу байх бах, миний яг энэ өөрөөрөө байгаа. Тэгээд би ерөөсөө YouTube энэ төр бичлэг энэ төр хийдэг байсан. Тэг ингээ харах юм бол миний нөгөө нэг reel хийжсэн үед анхны reel үүд энэ төр бол би ингээд хоолгоо баг гэж жаад ингэж яриад ерөөсөө юм joke мөк хийхгүй нэг юм ном уншиж байгаа юм шиг ярьдаг байсан. Тэгээд би тэр надаа ингээ сүулт ингээ хараад хаад ер нь жоохон тэртэй санагдаа. Тэгээд одоо ер нь лай лай би бас одоо Монголд амьдрахгүй, амьдрал нүгд ирсэн юм чинь бас одоо хизээж үхээ үлээ гэж бодоод одоо за, мөрөөрөө байцгаад үхээ гэж бодоод тэг би одоо ингээ мөрөөрөө байж наа ингээд мөрөөрөө гэж ингээ эргүүтээд идэх юм. Яа, би ингээд дуулна. Хүн шиг бичлэг хийж мэрэх юм гоё, зүгээр relax ирүү бити ингээ хөөрөөд алцганаад бай. Okay. За, эхлэе. За, миний хамгийн сүүлд хийсэн бичлэгний comment гоё юм байгаа мó? Ганцаараа. Бичлэг нь гоё биш юм чи одоо яаж гоё comment байх вэ те? Айгуу нөгөө нэг олигтой юм хийсэн юм шиг хүлээлт их өндөр тавих юм аа. Миний бичлэгийг нөгөө нэг айгуу инээдтэй гэдэг юм. Тэгэд би өөрөө ч гэсэн ойлгохгүй байгаадсан ер нь инээдтэй юм шиг байна. Хүмүүс ингээд намайг үзэх үзэхэр ингээд шоолж үздэг юм уу? Яа, шоолоод инээд юм уу? Яа, би мэдэхгүй байна. Тэгэхдээ ингээд ер нь бол хөгшин хүн бол нэг үздэг юм шиг байна шүү 40 50%-тай. Тэгээ айгуу л миний бичлэгийг үзэж хагаад инээсэр юм байгаад 75 болоод цагийн дараа 75 болоо шачлаа хэцүүлийн тий. Улам үрчээ гэдэг шиг. Умсктай болцсон сууж идрээ. Тэгэхээр миний бичлэгнээс хөшөө хүмүүс холоогоорой. Уцахгүй. За, тоглосон шүү. 60 мартай хүмүүс үзэж болохгүй нэ, шууд 70-таа болох нэ шүү. 40-тэй хүмүүс шууд 60-таа болох нэ шүү. Инээсээр хагаад үрчигээд гэж. За, өөрийгөө одоо юугаа комедиан гэж бодсон юм ааш. Ингээ хөөрчдөг юм аа. Айгу хөөрүү. Үзэхэд урамтай шүү гэн. Аа, тэгэл бурамтай л байв гэж тээ. Сайлсан comment хүртэл хариу өгөхдөө юм toxic хариу өгч энэ. Йоо, хаха, бичлэгийг нь хүлээж үздэг шүү. Тэг хүлээхгүй л үзээч дээ. Хм? Хаха, саваж байна ш. Хавааха саваж байна штэ гэн, босоорой. Хавар штэ, хавар гинэ. За, хөөхөн дүү минь, нарны тосоо, за, зөвлөгөө мөвлөгөө яах вэ? Хүмүүс айгүйх зөвлөгөө өгнөө. Бүгдийг нь уншдаг штэ. Баярлалаа. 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 Өөр ингэсэн өвөрмөц ертөнцтэй хүн юм а амжилт гинэ. Where is my ертөнц? Энэ хүн алаад харцсан л байна л да. Би харин ертөнцөө олддгүй. Нэг хаана байдаг юм. Хайгаад ирээд сураад олддгүй. Олчих юмсан тэр нэг ертөнцөө биш. Эдик хармаар байна гинэ. Эди тэгээд зайл. Яа, би юм toxic хүн биш шүү. Зүгээр л ингээл юм сая нэг балга кофе уучлаад ингээ балаарчлаа. Sorry. Миний Монголын ард түмэн. Энэ бүхэн ингээд энэ бүхэн тоглоом байсан шүү. Ү ү ү, ойлгож байгаа үстэй. Би зүгээр л ингээд тийм амар юм хүн дээр хүлээж авахгүйгээр юм хөнгөн хариулаад юм гоё. Та нар миний энийг үзээд ингээ инээж байгаа бол энийг үзээж гэсэн инээнэ л гэсэн үг. Уулга алддаг нь бүр инээдтэй хөөрхөн юм а, нийлж айлгуутмаар гинэ. Би яаж уулга алддаг юм бол, би тэрийг өөрөө мэддэггүй. Оо гэдэг юм болов? Яадаг юм бол? Өөрөө ерөөс анзаарч байгаагүй юм байна. Хүмүүс амар ингээ нэг анзаардаг штэ. Тэг би бол өөрийнхөө энэ мөр одоо яг юу би яг юу юм бэ? Эрос одно юм хайш. Яах га байна бэ? Унаад гар. За. За, одоо ингээ унаач. Унаач. Дэ. За, уулгаал дээр зогссон те. За, занх удаа 2 XL дээр үзсэнгүү л гэн. За, найзтайгаа болчихсон юм шиг гоё байна. Үгүй, харин бичлэг гэхээр ингээ ганцаар биш юм шиг гоё байгаа шүү. Надад бүр та нарыг, надад ингээ comment бичээд миний бичлэгийг share лж өгдөг хүмүүс бүр I love you, амар гоё санагдаад байгаа. Би ингээ нэг гадаадад, би ер нь Солонгост бас нэг 7 8 жил бараг амьдэрсэн. Тэгээд Монголд очиод нэг 2 жил амьдрал, тэгээ нэг Big Brother-гийн шоунд орсон шүү дээ. Би нэг орж исэн чаавас ганц нэг хүмүүс санаалах шүү лээ. Тэгээ би тэнд ороод тэгэл гизүүцээ. Тэгээд гарч ирээд Монголд карьер байхгүй, юу ч байхгүй. Гараад ирсэн чанга байсан шүү. Тэгээ би одоо энэ шиг шиг Монгол угаасаа би бүтэхгүй мэн гэдэг наашаа ирсэн. Тэгээ одоо бол сайхан байна уу? Сайхан байгаа шүү. Яа, татах юм аа л гэн, босорой миний дүү, татхан болоод. Эдитээ урт бичлэг хийгэрээ инэ. Эдитэйгээ өөрөө урт бичлэг хийчи. Ok. Миний YouTube-д орж ирчээл эдэ эдэ гэдэг ах ч өдрөө. Тэр эдэ чинь тэгээ чи миний тийм сайн найз майз биш, танихгүй тэр чинь, би зүгээр гудамд явж байхад нь гуйгаад бичлэг хийсэн юм. Яг тийм угаасаа бүтэн нэр мөрийн ч би мэдэхгүй. Яна эдэ нэг үзээд над руу орой хамт гарах уугүй ярахт нь юу гэж хариулах уу? Манай эдэ гоё шүү дээ. Үнэхээр хөвчлээ. Данж эдэ бид хоёр ойр нөгөө нэг ингээд цаг зөрөөд байна л да. Би нэг ажил хийж байгаа маа, бас нэг солонгос хоолны газар кас масхан хийгээд байгаа юм. Бас тэггүй бол энэ чинь амьдрахгүй нэ. Би одоо ингээд өстой нөгөө солонгос элемент ламинд орж одоо би энд нэг юм ажил төрлөө олж хийлээ. Өдрийн нэг 3 цаг 4 цаг маг тэнцэн ажилланаа. Тэгээд нэг цагийн 20 долларын цалин аваад гээ би өдөрт бараг 80 доллар моллорын цалин бас нэмэлт орлого. Тэгээ би тийм мөнгө олж байгаа шүү. Хүмүүс намайг ямар ажил хийдیں гэдэг тахт нь би одоо тэгээд ер нь бол ингээд нэг хилдэггүй байсан юм аа. Жохон. Яа, тэгэл одоо хэцүү юм а хэлэхээс гэж. Тэгтээ цагийн ажил л та. Тэрийг тэгтээ ер нь бол юу айцгаа өдөрт нэг 4 цаг магаар. Тэгтээ амар амархан ингээл кассан дээр сууж идэг болохоор хоосон хөнгүү ресторан. Тэгээд би тэнцэнэ байж байгаа үедээ бичлэгээ тэр ажил дээр очиод янзалчдаг юм. Edit лээд тэнцэнэ. Хөнгүү учраас. Тэгээд би тэнд ажиллах амар дуртай. Заваанац тэ. Цалин аваад байгаа нөөрх YouTube-ийг янзлаа суугаад иж. Харин тэгдэг юм аа. Тэг Монгол хүн байна да гэж. Яа зүгээр суух уу гэж. За, байнга үздэг хэрэггүй бахан стресс дунд гоё янаа л гэн, заашгүй дээ. Йоо, ийм хүмүүс гоё шүү. Гоё шүү. Намайг дургаад нэг хүн YouTube хийж ийн гинэ. Тийм юм хийж ин да хэцүү юм байна. Яадгийн хи. Ямар мат хи. Йоо, нийлж байгаад харуулцах юмсан гинэ. За за, чамтай л биш шүү. Оюука. Танихгүй чиж. За, оюука минь, чамтай л ээж бити нийлэр гэсэн шүү. Дайхтар охин байна гэсэн чамайг. Үзэхэд бас хантай гоё байдаг шүү гинэ. Намайг үзэж хантай байхаар хантай болооч тий жинкнээсээ. Хөөхөн штэ ярьж байгаа нь гинэ. Миний уйлж байгаа бүр амар хөөрхөн штэ, уйлж үзүүлэх үү? Яа, яа, би ингээ зүгээр зүгээр ингээд нэг юм хүмүүс шиг гоё юм comment comment аа уншаад ингээ биш, comment аа уншаад ингээд баярлаа, ингээд намайг дэмждэг дэмждэг гэх тийм юм хэлж чадахгүй юм болоо. Би угсаа тийм төрлийн хүн биш юм шиг байгаа маа. Бүр нэг ингээ аманд нь арц уугуулчмаар гэдэг чинь би юм шүү. Хүнтэй айтаа харьцаж чаддгүй. Тэгээ би зүгээр л ингээ мааз joke ли хийдэг болохоос тэгтээ бол аюу эрүүл саруул шүү. Эмчит үзүүлсэн чи эрүүл саруул байна гинлээ. Илэг мэлэг бүр жан. Би нэг мөөгөнцрийн юм уух гад эмнэлгээ илгээ үзүүлсэн чинь илэг чинь бүр амар эрүүл байна гэд бүр. Тэг би ч насаар арх уусан монгол хүн дээ гэсэн чинь арх уугаагүй юм шиг л байна гэсэн, харин тийм ээ. Би өстө өглөө оройг илгээ гаргаж ирээд угаагаад алт хийчдэг л гэлээ. Ухаантай юм ярих гэсэн чинь ухаан хүрдгүй гинэ. Оо, миний бичлэгний дунд байсан юм юм байна тий. Харин тэгсээ. Үнэ, that's true. That's fact. Юуны чамаагүй зөндөө бичлэг хийгэрээ гинэ. За, юуны чамаагүй бичлэг одоо хийх юм цааш. Амьс өмсөж байгаа бичлэг хийж үзүүлэх үү? Хөөхөн ш. Дээдэ яасыг ээдэ үхсэн. Яа. 14 15 нэрэл хавар болоод ядраад байна шүү. Харин тийм ээ, хинэ маань. Ядраад байна шүү. Муулсан comment байхгүй өстө гоё байна. Минийх өө байж тээ, хэлж амжаагүй, байрны дүрээс нь хийдвэ гэсэн чинь хаана харлаа, тэнгисийн эрэгт орлоо гэнэ. За, намайг тэнгисийн эрэгт оруулахгүй ах уу. Би одоо нөгөө нэг Орсон Орсон таван охиныхоо талаар нь татах байлгүй дээ. Мис мис охтууд ороод исэн мэт дээ, 76 80 маятай. Би 63 шүү дээ. Хажууд нь юу вэ? Чатгадаа тавьсан юм шиг юм, инээдтэй юм, хажууд нь модон гүгэлтэй шиг юм. Яа, бүр ичээд ах юм аа. Би одоо тэнгисийн эрэгт орох юм бол яг юу болно гэж бодож байна. Эдний эгч нартайгаа байгаа хамаат, эдний эгч нартайгаа хамт амарч байгаа хамаатны түшгэл харагдах байлгүй тийм ч. Нөгөө охтуудаа нэг шов базаад шившиг болох байлгүй тэрнгээр. Юу гос мос олох ш. Хор гутгаа тэр хүн амтан салгаад хэрэлдүүлээд нөө. Би тгээгүй гэсэн ч. Би юу ч хэлээгүй гэд амар хор гутгаа хийцэн, тэгээ ингээ хүүхчиг хотлаа ингээд юм гимгүү царайтай юм суугаад ичиж. Сэжгийн хар лалар вэ гинэ. Үгүй, харин тийм ээ. Сэжгийн хар лалар юм аа. Би ч бас заримдаа өөрийгөө тэгж бодно уу? Чи ч тэгж бодоод байгаа юм биш энэ. Цэг гинэ. Харин тэг. Нэг амар comment надад одоо байдгүй юм байна. Та нар ийм хөөрх юм уу? Эсвэл би ийм хөөрх юм уу? Надад юусэн юм hate comment байхгүй байгаа юм. Hate comment надад эхний болон сүүлийн бичлэг дээр бол алга. Дансаа тавиад тавиад хийвэл инээд бэлгэлж байгаа юм чинь шагнаад шагнаад явчвал гинэ. За, юу, за, энэ их ч өстө бүр өстөө сайхан сэтгэлтэй юм аа. Яг нөгөө нэг ийм сайхан сэтгэлтэй хүмүүс байх юм аа. За, энэ нөгөө нэг дансаа тавиад ямаа гэдэг чинь их ч амар хөөрхөн сэтгэлээр юм аа. За, юу, за, яах вэ? За, юу вэ? За, миний данс 51.1 гэж гоцохгүй. Аа, болж үл өөрийгөө өөрийгөө сөргөөр бити ярих гэсэн хүмүүс амар их байсан. Гэхдээ энэ зүгээр л юм joke шүү. Тэгэл угаасаа нэг manifest manifest гэж юу гэдэг лээ, Maleficent ч үлээ гэж байгаа байхгүй. Хүмүүс өөрийгөө Maleficent, миний хэл урах гэдэг. Би нүгийг бүр амар сан хэлдэг. Maleficent, Maleficent. Би өөртөө итгэхгүй байна. Энэ үгийг бүр ингээд manifest, fuck. Йой. Заримдаа нэг юм үе байдгүй та нарт, надад аягүй их байх юм аа. Ингээд manifest хийдэг мэдэг гээл те. Ажилгүй гэртээ manifest хийгээл хэвтээд байвал бас хэцүү үсттэй. Гэхдээ manifest хийх нь зөв. Би бол энийг үгүйсгэдэггүй, зөв, гэхдээ зөв цагтаа, зөв үедээ, өөрөө хөдөлж явах үедээ хийх ёстой зүйл. Орон дээр гівтчихэл manifest manifest, бодол мөнгө, бодол мөнгө гэдэг хин чамд бодол мөнгө хөвтө бодол салавч л өгнө үсттэй. Би manifest хийсэрч ирсэн, хийсэрч байх болно. Та нарч manifest наа. Ер нь. Ара ара бум ба. Ингээд өвчгнээд идэх шүү. Миний Монголын ард түмэн, уучлаарай намайг. Би manifest хийсэн. Тэг manifest хийгээд би ийм гоё mouse ны pad бэлэн мөнгөөр авсан. Тийм. Яа, ингээ илүү плам гуцаад энэ нэлээд урт бичлэг болж магадгүй. Тэгээ залхуутай байл уучлаарай. Би нэг таслаад хоёр болгож оруулнаа. Миний Монголын ард түмээ. Би энэ бүр ингээд суусан чинь бүр 30-аад баг 30-аад минут суулаа энэ одоо бүр. Илэн талунгийн хөөрхөн мөрхөн за нэг хэд уншдаг юм бэ? Гайгүй коммент нүдэн төртгөр л барьж аваад баг 10 унших юм аа хөөрхийн дутуугийн комплекстэй юм шиг л. Энэ шил маань жоохон секси загвартай л юм. Үс маань одоо яг юу вэ? Ноолго тавьсан нохоо шиг гээд нэг юм бичлэг яваад байсан. Тэр чинь би юм шүү. Амьд дүрээрээ сууж байгаа юм шүү. Таныг дэмжих сэтгэл минь бас баян шүү байгаа гинэ. Яас хөөрхөн юмтэй. Им дүүнер ингээд амар хөөрхөн коммент бичгээр би бүр ингээ хайр хүрээд байдаг. Амар хөөрхөн. Аав ээж нь ямар хөөрхөн хүмүүжүүлээд ийм тэр хөөрхөн өнөөр нь ингээ байлгаад идэх юм бэ? Хүүхд яг аав ээж нь тусгал байдаг те. Би тэрэн дээр бол үнэхээр 100% санал нийлдэг. Тэгээ би тэр сүүлийн тэр амар зодон мотонтой бичлэгэн дээр бол би ингээд би юм ирж чад. Би үзэж чадахгүйс яг үндэ би өөрөө тийм жоохон аймхаа хүн амьтан зох зодох нь итгэл. Би зодуулж явснаас зодсон түүх надад энэ амьдралд юусоо бараг байхгүй. За хоёр дүүг бол алдаг байсан. Ганц дийлдэг нь манай хоёр дүү байсан. Тэр хоёрыг бол би өстой онцгон дээр нь бол өстой гүвдэг байсан. Үнэн тэр хоёрод үзчихвэл одоо бас та хүн зоддог байсан, компьютер зоддог байсан гэдэг одоо айгуу миний карьерийг баллуул хэцүү шүү дээ. Би тэрийг бол усын энд наадаг байсан. Айгуугаа гэл. Амар босс. Ээж аав явлаа гэрийн босс би, гэрийн бөөс тэр хоёр. Зизи багийн хоёр бол би бол ингэдэг байсан. Гэтэ одоо тэр хоёр намайг ингэж байна. Тийм би хоёр дүүтэй тэр хоёр дүүг бол өстой ингэдэг байсан. Би нөгөө нэг минь баян хүн шүү гэд зүгээр л ингээд юм инээдтэй гарч өгөөд хийсэн чинь энэ хөөрхөн нэр нь айгүй хэцүү юм уу уншиж чаддаггүй. Dinosaur 8 л гэдэг нэртэй юм төгсгөлд нь Жисмис миссими Dinosaur 8 гэд энэ охин ингэж бичсэн байна. Амар хүн таныг дэмжих сэтгэл минь бас баян шүү агаа гэд. Юм хөөрхөн дүүнэрийг бүр харахаар ингээд хөөрхөн хүмүүжлтэй хүмүүс бүр цаанаа хөөрхөн шүү. Oh my god, ирүүлөө ингэний. I love you too. Яаж юм хөгжилтэй байдаг юм бэ? Харин яаж гэдгийг би өөрөөсөө бас асуумаар л юм. Би одоо ерөөсөө өөрийгөө хөгжилтэй байна гэж бодохгүй байхад та нар намайг хөгжилтэй байна гэдээ харч би одоо бүр өөрөө сүулдэ гайхаад би одоо хөгжөөд байна уу гэж бодоо сууж байна. Амаа амар тамшаалах юм аа. Тэрний сонсоход бүр тэртэй юм ууг нь үзмээр байдаг. Үгүй үнэ хараа. Үгүй ер нь хүний юм сипгон ч юм биш англиар. Зуршил энэ төр чи ингээд шууд ингээд бүг гэж засагддаг юм биш ээ. Тэгэл хүн болгоноос өө хайвал өө хайгаад мундахгүй. Тэгээ над ч гэсэн амар их өө байгаа. Тэг миний өөг хэлж өгч байгаад би баяртай байна. Гэтэ ер нь бол би өөрөө мэддэг. Гэтэ би тэрийг шууд ингээд насаар бичлэг хийсэн, насаараа YouTube хийсэн юм биш. Би тэрийг шууд ингэхэ болно гэж байхгүй юм блэ. Тэгээд өөрөө мэдлгүй тиймэрхүү биеийн хилэмжүүд гаргаад байдаг. Тэгээ би тэрийг удирдах чадах хондоо сураагүй байна. Яванда нэг жил мэл 2 мөр жилийн дараа мараа л засрах бах уу. Одоо шууд зас юм асыг гэдэг чинь ямар засварын автокузов төгсөн пүрүс байгаа шүү дээ юм чи тоо. Кузов засвар төгсөн пүрүс байгаа шүү дээ. Маргааш гэд цэмбис юм бол гараад ирнэ гэж юу ах уу? Хичээж гин. Тэгээ одоохондоо дуугаа үзчихье. За юу. Тохирсон шүү. Намайг битүү үзэн ядарэ. Хөөхөн хөгжилтэй өөрийнхөөрөө гэл гэсэн хүмүүс айгүй их байдаг юм байна. Та нар та өстой бүр өстой. Ум да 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 да. Гэтэ гоё коммент унших гоё шүү тий. Ер нь миний юунуудад нэг тийм муухай коммент байдгүй юм байна нөө. Social comment гэдэг энийг дугаар болгоод YouTube-ийнх, Facebook-ийнх, Instagram-ийнх гэдэг би ингээд TikTok-ийнх гэдэг ингээд тус тус нь ингээд ирж байгаа хүмүүсийн комментиг би та нарт ингээд уншиж өгөөд хариулж өгчий. Энэ гоё гоё санаа байгаа зү. Яг энэ гоё шаах юм байна гэж хэлж шүү дээ. За яг хэлчихэд энэ гоё шаах юм байна гэж. Энэ гоё шаах юм байна гэж. Тэгэхээр өнөөдөр надтай хамт ивент тэтгэгчээр Андре жоохон бүдүрцэн энэ хөөр. Би сүүлд усанд оруулаад миний сториг үзсэн бол бүхс нь хаттдаггүй. Найрст арай хижил хатаалаа. Бүхсэндээ юм элстэй байхгүй юу? Ингээ сонсоод сонсохдох микрофон энд байгаа тэнхтлээ. Тэнхтэн үз. За нэг тиймэрхүү байна шүү. За яг дахиад нэг бичлэг хоёрхон л бичлэгийн коммент уншлаа. Тэгэхэд баг 30 минут боллоо шүү дээ. Амар амар удаан юм. Би ээ сахиус минь. За өөр Эдиттэй хамт бичлэгний доор юу гэсэн байна? Тийм ээ. Эдит хоёрын хамгийн үзэлттэй бичлэг 30 16 мянга. За энэ Эдит хоёрын хамгийн үзэлттэй байсан бичлэг энэ за дэлгүүрсэн бичлэг үзье. Гэтэ үнэн үннийг харахгүй л амар хэцүү. Дэлгүүрсэн бичлэг Эдит хоёрын тэрний комментүүд юу гэсэн байна? Йоо, стресстэй байсныг хэлэхүү гоё юм л гэн. За ашгүй бас. Үний инээдтэй юм аа гинэ бит хоёрыг. Та хоёр үнэхэр хөөрхөн байна. Ингэнэ. За баярлаа мэдж байгаа. Тоглож байгаа шүү. Дараагийн бичлэгийг нь хүлээдэг болчихжээ. Хүлээхгүйгээд яадгийн? Хм? Яа. Зүгээр тарих амарсан гоё блог бүтдэг болох гэж гинэ ашгүй дээ. Йоо, нэг тарих марих нь амруул. Заавал хогоо салтаа руугаа хийх ёстой байсан юм уу? Ямар хогоо салтаа руугаа хийцэн юм бэ? Эди чи хийцэн юм шүү салтаа руугаа хогоо. Эди байгаасаа би л биш байгаасаа бурхан минь. Сэжигийн гомонууд гинэ харин тийм ээ. Сэжигэн юм аа. Яаж юм сэжигэн байж амьд яваад байдаг вэ? Би бас харин бодноо сэжигэн юм гэдэг. Бүр сэжиг. Пүй. Нулимол тарна. Та гарсан тазар нулим бүр. Йоо хараал ирэхээр нь инээ түрээд ах юм гинэ. Аа? Маш сонирхолтой. Энэ нэлээд урт бичлэг болчлоо. Sorry. Яг та нар урт бичлэг хүсээд байдаг нэг муутгарт урт бичлэг үзээ сууж идэ одоо яах. За чин тэр. Би л өнөөдөр бодоод ургаж идсэн шүү дээ. Шал тал юм яриад байгаа. Би би ер нь нэг юм дээр ингэ тогтож чаддгүй юм шүү. Яа, би эмчэд үзүүлэх ёстой юм шиг байна. Би өнөөдөр бодоод ургаж идсэн. Ой, гавь байгуулчихдээ ганц доол идсэн юм. Үгүй. Дүр даш шиглээгүйг баг нэг юм алтан металл авцаа итэл юм яриад байх шиг байна чаваас би. Ах гадаадаар аялаж байдаг блог хийвэл алнаа гинэ. Үгүй хараа зөндөө орноор аялж аял. Би сая Монгол руу 1 сар Тунама эсгэр бас 3 сар гарan золбинт сая буцаж Америк руу ирэхдээ тэр үедээ би блог хийхгүй яава гэж би бүр үнэхээр харамсаж байна. Одоо яг тэ угаас цаг нь болоог байсан юм байлгүй. Цаг нь болоогүй чирлийн төлөө цагаас ир шалах хэрэггүй. Яа нэ ийм тэнэг тэнэг юм яриад ингээд ийм тэнэг байдаг хүн. Тэгээд та нар одоо яг миний үнэн төрхийг харж байна. 보고 싶어 гинэ. Манай Батука гэдэг үг бичсэн юм шүү дээ. 나도 보고 싶어. 나도 보고 싶어. Манай Монголд амьдардаг Батука гэдэг коммент бичсэн байна. Энэ хөөрхөн манай стог өөр хаштай дүү байдаг. Намайг согтцсон байхад манай гэрлөө баг 3 удаа хүргэж өгсөн. Клабаас. Гавь явуулж дээ юм уу гэж. Хан тэгэд юм уу гэж. Америкт ямар ажил хийдэг вэ л гэдэг хан хүмүүс намайг одоо би бол хүмүүс хийж чадахгүй хүмүүс. Тэгтээ угаасаа энэ Америкт ирсэн хүмүүс чинь одоо манай Монголоос ирсэн хүмүүс л гээд шууд ирээл амарлаг албан тушаалтал буу гэжтэй. Тэгэл бүгд л хүмүүс хуруу хоолны газар мазар гэл тийм л юм хийж чинь. Би ч гэсэн би тэгтээ Америкт одоо 2 жил болж байна. Нэг сарын өмнө солонгос хоолны газар одоо би касс хийж чинь зөөгч хийх хийдэг гэдэг нэртэй. Тэгтээ манад ямар ч хүн орж ирдгүү гэсэн. Тэгээ би ингээд зүгээр л delivery дөрөв дааш одоо delivery нэг хүргэлтийн хоол нь хойноос гараад ирэхээр ууцтай нурагш нь хүргэлтийн хүнд өгдөг. Тэгэл ингээд байж байгаа хүмүүс заримдаа захиалга өгөнгүүт нь би урдаас нь бичиж өгч юм бол тэгээ нэг тиймэрхүү л амар хэцүү юм байхгүй. Тэгээ сууж лээ тэг. Тэгээ тийм л ажил хийж. Өө тэг би нэг өглөө нэг шалаа угаадаг юм аа. Өглөө гарвал өдөөс хойш ч шалаа угаадаггүй. Би шалаа угаах жоохон дөрөвгөө. Гэтэ за цагийн 20 доллар юм ч дээ гэдэг бас угаанаа заримдаа. Би шалаа угаадаг шүү тийм. Амар угаан бүрсдэг. Захирлынхаа салтааг нь зад галтраад унтал угааж байгаа юм чинь. Тийм манай захирал намайг хитрхи шалаа нойтон байна. Натгаа хатаа авцтай мань гэд тэгсэн. Тэгээд би хатаасаа. Би яг ажил хийгээр жоох ундармаа шиг хэтрүүлчихэд юм л да. Тэрнээс хайраа гэснүүдээ би буруу сонсов, чи буруу сонслоо. Би явж явж ээдэгэд хайраа гэснээс хайрлын тавг минь хатсан улиас минь харан ухаан баасан л гэж хэлнэ үхээс би одоо ээдийг хайраа гэж зогсож ивэл одоо No no no. No no no. Хаана ч тийм лалраа юм. Би миний бүр зарим хараал бүр амар муухай. Рүүд амар хитрхи бүдүүлэг байгаад байна. Би ингээд бас хараалаа багасгая гэж бодож байгаа. Тийм би өөртөө зорилт тавьсан. Тэг өнөөдрөөс би цац цац шаасан шаасан утлаа. Би угаас угаас чадахгүй. За тэг ямар ч тач юуны Instagram-ын коммент биш хуцаад унлаа нөгдөг чинь бас. YouTube-ын коммент энэ төр бол амар нааштай. Амар гоё. Oh shit. YouTube-ын коммент энэ төр бол ерөөсөө тийм намайг үзэн ядсан хараас мараас юм бол бараг байдгүй юм биш үү? Амар гоё comment үүдтэй тийм ээ. Тэгээд YouTube-ыг минь үздэг 3888 хүндээ баярлаа. Тэгээд та бүхэн миний Instagram-ыг дагаарай. Миний Instagram хуудсыг дагаарай. Миний Facebook хуудсыг дагаарай. Миний TikTok хуудсыг дагаарай. Хамгийн сүүлдийн YouTube-ийн хаяг маань энд байна. Тэгээд миний YouTube-ыг subscribe хийгээрэй. Тэгээд хэдүүлээ дараагийн бичлэгээр маань эргэн уулзцгаая. За за, энэ хүртэл ингээд надтай хамт хангалцсан та бүхэндээ баярлалаа. Өдрийг сайхан өнгөрүүлээрэй. Манайхаар дахин уулзлаарай. Bye bye.